Эдийн засгийн хямрал хэвлэлийн салбарт ч нөлөөлж байна. Сэтгүүлчдээс авсан мэдээллээр нэг телевиз ажилтнуудынхаа 10%-ийг цомгтгож, өөр нэг телевиз мэдээний албаа тусад нь гаргаж, бас нэг телевиз цалингаа тавихгүй 5 сар болж байна. Энэ бүгд нь эдийн засгийн хямрал хэвлэлд ч нөлөөлж байгаагийн нэг үзүүлэлт ч гэсэн урт хугацааны үр дүн харах юм бол хүн амдаа хэтэрхий олон болчихсон хэвлэлийнхнийг зах зээл нь тижээж дийлэхээ болсны илрэл юм. Зөвхөн телевизч гэлтгүй мэдээллийн сайтууд, сонин, радионуудад ийм үзэгдэл адилхан байгаа. Тиймээс стандарт тогтоож, зөв шалгуураар тоог нь багсгаж, сэтгүүл зөв хөгжүүлэх хэрэгтэйг салбарынхан хөндсөөр байна. Хэрвээ үнэхэрийн он удаан жил энэ байгууллага ажиллаж чадахгүй, тэр стандартад гүйцэж чадахгүй байгаа бол одоо тэр эрхийг ураах хүртэл аргыг хэрэгжилж, тийм ээ, энэ тоог ингэж л цөөлөхгүй бол өнөөдөр бол зах зээлийг бид нар хүлээгээд байвал бас нэлээд удах шинжтэй. Хамгийн сүүлд хийсэн томоохон судалгааг харъя. Жилийн өмнөх байдлаар Монголд хагас сая гарсан мэдээллийн хэрэгсэл ажиллаж байна. Нэг хүнд ногдох телевизийн тоо бараг 4 болсныг мэдээлэл шууд харилцаа холбоо технологийн газрын дарга жадан байллаа. Одоо байгаа хуулиар дахиж телевиз сонинных эрх олгохгүй гих эрх хариуцсан газар нь байхгүй байгаа юм. Тиймээс өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг баталтал шинээр телевизийн зөвшөөрөл олгохгүй гэсэн шийдвэрийг л тэд барьж байна. Өнөөдрийн харилцаа холбооны зохицуулах хорооноос мөрдөгдөж байгаа эрхцүүн акт буюу журам нь эрхцүүн одоо чадамж нь дутаад байна л гэж ойлгох. Тийм учраас одоо хууль гаргахаас өш цааш зохицуулалт бол байхгүй. Сэтгүүл зүйд болохгүй байгаа харилцаануудыг зохицуулж, мэдээллийн хэрэгслийн тоог цэгцлэх гэх мэтийг өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл тусгаж өргөн барьцгаад байгаа юм байна. Хэрвээ хуулийг зөв батлаж чадах юм бол энэ салбарт зөв хөгжилэрж, энэ нь эргээд Монгол улс хөгжөөд явах ташуурыг хэвлэлийнхэн жинхэнэ үүргийнхээ дагуу өгч чадах ач холбогдолтой байлаа.